Eagle-ийн үзэж байгаа үзэгч танд энэ өдрийн мэндийг хүргэе. Eagle-ийн ботол сурвалжлага үзэгч танд хүрч байна. Тэгэхээр миний одоо энэ хажууд очрлож дугаарлаж зогсоо энэ хүмүүс бол ямар нэгэн тийм одоо азийн суглаа юм уу хямдралд очрлоогүй зөвхөн эрүүл мэндийнхээ төлөө очрлож энэ хүү дугаарлан зогсоо. Эдгээр хүмүүс бол шүд эрүүн нүрийн төвд хандж байгаа юм хүмүүсийн та өдөр болгон ийм дүр зураг яг адилханаар давтагддаг гэж энэ одоо эмнэлгийн эмчнэр хэлж байна. За энэ хүмүүс бүр өглөө 4 цагт 5 цагт за бүр зарим нь бүр хоног өнжинч дугаарладаг тохиолдол байгаа гэдгийг хэлж байгаа маа. Тэгэхээр шүд эрүүн нүрийн төвийн өнөөгийн нөхцөл байдлын талаар бид ботолыг танд хүргэх болно. Дугаар тарах, үр шөнөөр ирж дараалал үүсгэн хүлээж сарын дараа үзүүлж эмчилгээнд орох боломжтой болох, хоорондоо маргалдах, заримдаа бүр гар зөрүүлэх. Эдгээр дүр зураг хэдэн сар жилийн настай. Ямар ихтэй яа. Энийг ингээд дугаар тараагаас бид нар өнөөдөр 163-ыг тарааж байна. 163 дээр Эрдэнэ цэцэг гэж байна. Тэр үнээс хойш байхгүй шүү. Яа ингээд яах гэдэг юм. Одоо энэ хойлоо Зүгээр ингээд ойцроор ингээд оруулж болно шүү дээ. би одоо ямар энийг Хааsaa би нэг авахгүй шүү дээ. Арай дэндүү юм байна. Одоо ингэ таслагдж байгаа байхгүй юу? Одоо энэ доо. Ирэх сард байна. Одоо би наадны хүмүүсээ яг цаа. Иргэд бухимдаж байна. Аргагүй л дээ. Улсын хэмжээнд 3 сая хүний дунд цоор ганц. Тэгээд даатгалд хамрагдсан л бол үн төлбөргүй үзэж эмчилдэг газар нь нарийн давчуу зайд дугаарлах 1-2 сараар хүлээлгэх, өөрөөр ирж номер авах зайлшгүй шаардлагад хүргэж байгаа болохоор өөрөөр ирж дугаарлан зогсоод сар гаруун дараа шүдэ үзүүлэх эрх олж авч байна. Би шин долоогүй дэрсэн. Тэгэхэд чинь би шин 100-га түүний ард байсан шүү дээ. 160. Тий. Тийм 160 хэдүүд нэм бишсэн тий. 161 бичсэн. Тэгээд нэр мэрээ сайн гүйцэтгэхгүй. 161 үнийг тэр бичсэн байгаа. Тэгэл тэрнээс илүү энд одоо 164-өөс энэ хойноос хойш хүмүүс бол өнөөдөр авахгүй, цаг авахгүй. Тэгэхээр дараагийн нэгд өдөр л ирж очроо. Зөвхөн 7 хоногийн даваа гарагтлаа очроо гэж байгаа байхгүй юу? 160 дүүний нэр гэж байна шүү дээ. Та түрүү 7 хоногт очрлоод нэрээ оруулсан гэсэн үг үү? Үгүй. Дөнгөж өнөөдөр ирээд 160 дахь хүн би болж байгаа байхгүй юу? Таслагдсан юм даа. Тэгсэн. Би 10 хоногийн өмнө ирээ, 14 хоногийн өмнө ирээд очроо авч чадаагүй. Тэгээ одоо ахиж ирж очроо авч байгаа байхгүй юу? Тэгээ одоо 160 хүн үзнэ гэхлээр баг өдөржингөө юм болох юм шүү дээ. Гэхдээ энэ 160 хүн чинь бол юу штэ 9 сарын 20-нд үзүүлэх очрол одоо авах гэж байгаа байхгүй юу? Эмчилгээнийхээ очрыг. 9 сарын 24-5 үний одоо гарч ирж байгаа 9 сарын 24-ний очроо аваад гарч ирж байгаа байхгүй юу? Өнөөдөр үзүүлэхгүй шүү дээ. Энэ чинь сарын дараахаа очроо байхгүй юу? Энэ сарих биш 9-р сарих байхгүй юу? Тэгэхээр энэ тэгээ дотор айгүй бөхчим зай муутай. Өвдөө шаналал явж байгаа хөө тий. Тэхийн үү шүү дээ. Яах вэ? Одоо тэгээ хувийн эмнэлэгт очиод өндөр үнээр нэг шүд чинь 60,000-аар ломдно гэж байгаа ш. Тэрийг хэлэхээс ураар байхгүй ш. Хэцүү ш. Даатгал төлөөл байдаг. Янз бүрийн датвараа өгдөө энэ бүх юм өгөөд тэгээд ганцхан даатгалтай газар ингэж очирж байгаа байхгүй юу? Яг нэг үг ярихад. Тэгээд сард ганц нэг л удаа тэр даатгалаар үйлчнэ гэж байгаа ш. Тий. Тэгэхээр тийм шүдний төвийн эмнэлгийн байрын асуудлыг төрөөс шийдмээр юм байна. Ингээл хөрхий жин холбооны ард байсан гिचнээ газар нүү тэгээд дахиад бид нар хойноос нь хөөгөл яваад даатгалтай эмнэлгээл бараацыг яваад тэгээд энэ эмнэлгийнх нь байрных нь асуудлыг шийдэх гээд ингээд байгаад байгаа. Нөгөө хуучин байрны тэнд эзэнгүү цонгон агаргаа байгаад байлаа шүү дээ. Тэгээд энэ төр засаг энийг жоо бодмоор юм. Байр самын асуудал шийдэхгүй тэгээд энэ эдийн эмчнэр хөргө үйл үзлийн тэнд нүгээд яваад одоо 3-4 дахин нүүж гэх шүү дээ. Нэг шийдмээр юм байна гэсэн. Та хэдэн цагт ирсэн бэ өнөөдөр өглөө? Би өглөө 5 цагт ирчээ. Одоо ингээд зогсож байна. Одоо юу хөл толгойн мэддэхгүй. Нэг бол энэ дээр ингээд би тийм очтой, ийм очтой гэдэх юм. Тэгээ ингээд гадар хүүхдийн мөнгө хөрөхгүй. Ингээд бид нар ч бас 20-30 мянган өнөөр ингээд имжлэгээ хэлнэ гэж байхгүй үстэй өрнө. Тий. Тэгээд ийм карамараа гэдэг чи хэцүү үстэй. Ингээд усаас өгж байгаа 20 морийн нөгөөд аваа явж исэн. Одоо ингээд өхөө байлцсан. Бид нар одоо ингээд хэвлээ зогсож байна. Одоо тэгээд хэдэн сарын хэдэн гэсэн одоо 3 цагт ирээрээ л гэсэн. Одоо тэгээд эндээс ингээд 100 хэдэн 180 хиний болохоор 160 хин одоо хэдэн үнэ орсон мэддэхгүй шүү дээ. Тэгээд дөнгөж сайл ингээд хүмүүс гарч ирээд одоо энэ юм авчраа одоо хүн байхгүй. Ингээд хоошоод ингээд ах хүн байна уу гэхээр одоо жоохон байж энэ 100 хэдэн үнэ авчаад тэгж байгаа авъя л чи ах хүн ахгүй мэдхгүй одоо хэцүү л байна. Одоо нэг шүднийхээ төвийн барилгыг бариад энэ юугаа өргөдөх шаардлагатай байна шүү дээ тий.
Одоо дүүрэг дээр гэхэд ингээд сая улсууд ярьж чинь нөгөө өглөө эрт очиж очирлол 20 хүн л авдаг гэж дүүргийн эмнэлэгч хэдэн дүүрэгтэй үлээ тэгэхээр чинь энэ дээр л ирж очирлахаш арга байхгүй шүү дээ. Эднийх бол 1 дахь 3 дахь 5 дахь өглөө 100 хүн 200 хүн бичдэг гэсэн чи одоо энэ амралтсан сургалтанд явцсан гэл одоо 7 хоногт ганцхан удаа 100 хүн гэдэг хэд байгаа. Хүндрэлтэй л. Би бас харин 7 өнгөрөөгд ирсэн. Тэгээ одоо ингээд 163 хүн бичсэн гээд тэгээд ерөөсөө хөрөхгүй тар гээл тэгж байна. Тэгээ гомдолтой хүмүүс тэгж ярьж илээ. Шөнийн 3 цагт ирж хичүүлнэ гэж. Бид нар чинь тим юм гэж юу яах вэ? Тим биз дээ. Өдөр болгоно ингээд авч л авах хэрэгтэй шүү дээ. Угаасаа хүмүүсээ аваад одоо нэг зохих хэмжээгээр хэдэн хүн чинь өгөөд л явуулж авах хэрэгтэй. Ингээд шөнийн 3 цагт ирж хүмүүсийг очирлуулж яах гэж болохгүй шүү дээ. Тэгээд өстой тэр төв мөвийг нэмж байгуулдаг юм уу яадаг. Тэгээд 7 дугаар төв одоо би чи Баянгол дүүргэх тэгээд 7 дугаар төв дээр ч гэсэн ингээд үзүүлэх гэхэр чинь бас л номер нь дуусчаад байгаа байхгүй юу. Тэгээд энэ шүүд хувийн эмнэлэг гэхэр чинь нэг шүүд янзлуулах чинь л 50 60 70 80 мянга гэх тэгэхээр чинь ерөөсөө ард түмний тэгээ хүүхдүүдээ ч гэсэн 10 жилийн хүүхэд байна, жоох хүүхдүүд байна. Ингээд үзүүлэх гэхэр чинь ерөөсөө болохгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо энэ ямар арга хэмжээ авмаар юм те. Тэгэл ерөөсөө шүднийх нь номеруудыг тэгээд ямар ч гэсэн гордоор зогсож байна. Тэгээ ахаад бичих нүггүй нү гэд. Одоо тэгээд ахаа бичихгүй бол ирэх нэгтгэхээс нааш. Тий, ирэх нэгтгэхээс наашгүй. Угаасаа би сая 7 хоног хүлээж байгаа. Төрөнийх нь бас тасардсан. Тий, төрөнд ирээд. Тэгээд дугаар авлаа гэхэд бүр 9 сарын сүүлчээр юм биш. Тий, харин тий одоо яах вэ? Тэгэл ямар ч хэлсэн. Ахуулах нь ахгүй. Имчилгээ нэгтгэх нь баг 10 сар байхгүй юу? Би ч хүүхдээ 3 удаа имчилгээ л гэж байгаа байхгүй юу? Эхнийхээ нээлжинд нь болохоор би бас ингээл бас очирлаад өөрийн 3 цагт ирэл эхний 2-т ирээ зогссон. Тэгээ имчилгээ хэлчихэд 6 сард авч исэн байхгүй юу? Тэгээ одоо дахиад нэг имчилгээ хийхэд нэг шүдэл үздэг гэж байгаа. Тэгээ дахиад нэг ирж ирээд имчилгээ хэлсэн чинь одоо тэгсэн чинь 8 сар дахиад ирэх гэж байгаа байхгүй юу? 6 сар давхад. Тэгээ 8 сар чинь дараа 5 өдөр ижлийн 5 өдрөөр авч байгаа гэсэн. Тэгээ одоо гэсэн чинь нэг ажлыг нэг өдөр авч байгаа гэдэг байхгүй юу? Тэгээ одоо дахиад ингээ имчилгээ хэлэхээр чинь дахиад одоо 10 сар дахиад үлээх юм бид. Тэгээ хагасан бүтээсээ болохоор дөнгөж 15 үздэг гэж байгаа. Тэгээ 15 төлбөртэй үзнэ гэж байгаа. Тэгээ эхний болохоор дат төлбөрөө өгчээд дагаад дараах нь болохоор даатгалаар үзнэ гэж байгаа. Тэгэхээр ч одоо бас хүндрэлтэй ш тас. Тэгээд хувийн эмнэлэгт хандъя гэхлээр чи нэг шүд эмнэлгээ 50,000 төгрөг имчилнэ гэж байгаа. Шүд авахд 30,000-аар шүд аавна гэж байгаа. Тэгээ хүүхдийн шүд болохоор бас үзэхгүй гэж байгаа байхгүй дүүргийн эмнэлээр танаа хүүхдийн шүд чи үзэхгүй 90 нүрлөө очиод 90 нүрч амар очтой тэгээд хэдэн өдөр дараалж ингээд очирлаад би ч одоо хүүхдээ 3 өдөр 3 удаа шүдийн нэмшлгүүдлээд ингээ юм болж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Угаасаа ажил амралтаа аваад ажлаа хамаг амралтаа энэ шүдийн нэмшлүүлэх гэж л очирлаж ирж байгаа угаасаа. Тэгээд ингээл яхтар чинь дөнгөж одоо ингээл одоо 9 сард ингээл орох гэж чинь баг 10 сард очирлаа. Дөнгөж 3хан шүдийн нэмшлгээ хэлгэж байгаа байхгүй. Танд одоо эмчилгээ одоо энэ юугийн л барьж үг одоо өөр ямар ч арга байхгүй. Би өөр эмнэлгийн байгууллагад ажилладаг хүн. Тэгээ ажлаа аяалд ингээд бас ингээд очирлаад ингээд зогсоход надад амар хэцүү байхгүй бас. Багтаа Таслагдчихсан. таслагдсан. Өмнө нь ирж ирсэн очиж. Иржсэн. Хэр Гэхдээ юм байгаагүй. Би үл зөнд иржсэн. Би шийхнэр хүүхдтэй бүгдэнд нь очроо ингээд өөртөө ч гэсэн эмчлүүлж ирсэн. Гэхдээ би ингэж их ийм амар хүн байгаагүй. Энэ дотроо багтаад л тоогоо аваад яваад байдаг шээ. Тэгтээ бол 14 хоногийн зөрөөтэй ирдэг ус 14 хоногийн дараа ирдэг ус. Одоо болсон чинь өнөөдөр чинь 26 хоног дараа жиж чинь. 9 сарын 26. 9 сарын 26. Одоо тэгээд эн чинь 7 хоног 100 хүн аавна гэсэн байна шүү. Ганцхан 7 хоног тийм. Тэгэл тийм л болсон юм байна. Та бол дотор нь орж имжлүүлж яхад ерөн зүгээр имшгээний чанар манаас ч гэдэг юм уу тийм үү ярих юм байхгүй л дээ чинь. Уул нь бол сайн гэдэг. Тий, сайн шүү дээ. Бид нар нэг нийгмийн даатгалууд хөлж байгаа учраас тэгээ болж байгаа. За би болохоор шүдэ ахуулъя гэж өнөөдөр 7 хагас ирлээ л дээ. Тэгсэн чи одоо нэг 450 хүн байх юм. Тэгээд одоо энэ хүмүүсийн очрол бол их очтой юм байна. Би жишээлбэл 9 сарын 7-ны 8 цаг 30 минутын шүд ахуулах номер авлаа. Тэгээд би одоо 10 хоног шүдэ өвдүүлээд яваад идэлүүлээд бэлүүлээд тэгээд явах юм байна л да. Энэ байдлаар бол. Тэгээд одоо энэ ард түмний энэ одоо байдлыг харгалзан үзээд та бүхэн тэр одоо барилгыг нь бариулаад дэмжиж ингээд зориултын барилгатаа болгож өгөөч. Энэ чи одоо усад ганц эрүүл мэндийн даатгалаар үйлчилдэг ганц эмнэлэг шүү дээ шүдний. Тэгэхээр одоо энэ 3 сая хүнд нэг ганц шүдний эмнэлгээ барьж чадахгүй газрын булаацлал одоо жочд бодолч барина, барилгач барина, орон сууцч барина. Энэ одоо бас ард түмнийг бас яахан бодмоор байна. Дандаа өөрийнхөө карманаас мөнгө гаргахгүй яаж баяжих вэ гэдгийг одоо зогсоомоор байна. Нэгдүгээр Эмчнэрч ялгаагүй нөхцөлд амрах цагаараа хөтөж хийж, иргэдийг зохицуулж, ажлын цагаараа хит ачаалттай ажиллаж, хуучирч мууцсан тануу төхөөрөмжийнхөө эвдүүг олдсон.
нүүр нэмэх судлалын төвд бол нүүр ам нэмэгцэслийн бодлын эмчилгээ үйлчилгээний тусламж үзүүлдэг байгаа. 2007 оноос хойш энд ажиллаж байгаа. Тэгээд манай байгууллага одоо нийслэлийн хэмжээнд бол тэгээд дээрээс нь орон нутгийн хэмжээнд нүүр амны тусламж, шүдний нарийн мэргэжлийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. Улсын хэмжээнд үзүүлдэг, эрүүл мэндийн даатгалаар үзүүлдэг ганц байгууллага нь манай шүдний төв байгаа. Тэгээд одоо 2010 оны 2 оноос хойш бол манай байрыг шинээр байрж өгнө гээд тэгээд байрнаасаа гараа түрээсийн байранд оргосон. Одоо тэгээд 12 оноос хойш биднес одоо ямар ч байргүй. Дээрээс нь одоо хуучин одоо тэр төв шуудангийн хойдолд байдаг байсан хуучин газраа одоо лөөврдүүлсэн. Нийслэлийн өндөрлөгүүд бол лөөврдөж тэрийг авсан. Одоо Батуул дарга эднээс бол. Тэгээд одоо бид нас газарчгүй, байрчгүй одоо тэгээд 4-5 жилийн явж байна. Одоо амны хөндийн тусламжийг одоо мэрэгжлийн одоо ямар нэгэн зориултын байранд биш одоо тийм зориултын бус байранд л одоо тусламж үйлчилгээ үзүүлээл иймэрхүү жижиг өрөөнд одоо үйлчлэгээ хийж байна. Амны хөндийн хагалгаануудыг бол одоо энэ одоо нэг өрөөгөө хуваагаад одоо хагалгааны хэсэг болгоод ингээд эндээ үйлчлэгээ хийгээл байж байна л та. Хоног төхөөрөмж бүр дээр. Хоног төхөөрөмж бол угаасаа тэгээд 70-80 оноор л байгаа шүү дээ. Тэгээд энэ санал бол хоошоо ингээд нураад унцдаг. Одоо хүн хэвтүүлж үсэх юм бол хойш нь одоо доор нь юм ивж байгаа л ингээл үздэг. Тэгэл тоног төхөөрөмжийн хувьд бол угаасаа эрүүл мэндийн байгууллага бол хоцрогдсон явж байгаа ойлгомжтой. Тэгэд нийслэлийн удирдлагууд эрүүл мэндийн сайд засгийн газар энэ улсуудад бол хандж хэлгээд биднээс юм байрыг шийдэж өгөөч. Манай байгууллага бол жилдээ ерөөсөө 100 мянгаас дээш хүн ам энд ирж үзүүлдэг. Тэгээд тэрний 70-аас 80% нь бол 0-аас 16 насны хүүхдүүд дандаа тэтгэр группийн улсууд дандаа нийгмийн эмзэг бүлгийн улсууд бол энд үзүүлдэг ийм байгууллага байгаа. Тэгэхээр энэ манай байгууллагын газрыг бол шийдэж өгөөч. Одоо 4-5 жил явчлаа. Тэгээд одоо та бүхэн одоо ингээл энэ цонхоор камера харуулга гарах юм бол одоо энэ үүдэнд баг 200-аад тий 200-аад хүн ингээл энд алцаа зогсож байгаа. Тэгээд одоо биднээсийн одоо сарын хэрэгцээ одоо хүмүүсийн одоо хэрэгцээ эрэлтнэх юм бол одоо баг 2 сар 3 сараар одоо ингээ номер нь бичигдээд явж байна. Ямар ч одоо номер тараахгүй бол үүсэх боломж байхгүй. Өдөр болгон номероо тараалаа. Одоо зүйлдэ болохоо байгаад 7 хоногийн одоо нэгд өдөр болгон тарааж үзэж чинь ингээд ямар нэг юм байхгүй одоо ингээд мэддэг хүн байдгүй. Одоо тэгээ хуучин дарганаар нь яваад өгсөн. Биднээс одоо газар байхгүй. Лөө өрдсөн хэн авсан мэддэхгүй ингээд байхгүй болцсон ийм байдалтай л байгаа л та. Ачааллын үед бол бүр ярих ч биш. Ачааллын үед бол яриад байх юм байхгүй ерөөсөө. Шүдний одоо дээрээс нь нийслэлийн сая хэд 300-400 мянган хүмүүст биднээс үйлчилж байгаа. Дээрээс нь орон нутгаас хүмүүс биднээс ирж үйлчилдэг. Одоо бүх одоо Хөдөө аймаг нутгийн хөндөрлүүд одоо энд бүгд ирж үзүүлдэг, үйлчлүүлдэг байгаа. Тэгээ 1986 оны одоо хоронтоо Улаанбаатарын хүн ам 400 мянганд байхад л одоо батлагдсан оронтоогоор л одоо явж байгаа. Тэгээд ийм л байдалтай л байж байгаа юм л та. Эмчнэр нь ачаалттай ажилдагч эмчилгээний чанар харин тун сайн гэж цөөнгүй иргэн магтаж байхыг сонслоо. Ариутгал халдвар хамгаалтын тал дээр манайхаас өөр сайн эмнэлэг байхгүй гэж хэлсэн тул сэтгүүлч миний бич орд сонирхсан юм аа. Ингээд бүр ингээд хараа эхлэх сар өдөр нь дуусах сар өдөрдөг. Ингээд савлагддаг манайх. Маш их ачаалтаа хамгийн том эмнэлэг бол манайх. Яг төрөлцсөн нүүр амны төрөлцсөн гэдэг утгаараа тусламж үйлчилгээ үзүүлж чаддаг. Тэгээд дээрээс нь хараа ингээл ийм шолгон дээр ингээл одоо энэ ихэд 202 үзмээ эмчгээд нэг өдрийнх нь хөвөн. Ингээд нэг өдрийнх нь тайз гэд. Манайх шиг ийм их ачаалттай мөртлөө одоо эмнэлгүүд болохоор яадаг вэхээр багж гэж ярьдаг байхгүй. Гэтэл энэ багшны чинь цаана материал гэдэг юм бас дагч явдаг. За тэр хүнд хэрэглэгдэх нөгөө хөвөн нөгөө дайз нь тий одоо жишээлбэл хагалгаанд орох шаардлагатай гэхэд тэр хүнд одоо хагалгаа ороход сувлагчийн гарыг арчих ёстой, эмчийн гарыг арчих ёстой. Хүний одоо нэг арь салстыг цэвэрлжгээд тэн дээр бас тусгаарлах ариутгсан даавууд илгэх ёстой. Хагалгаа болгон дээр хүн болгон дээр ширээ шинжлэгдэж явах ёстой багшны ширээнүүд. Тэгэхээр тэнд бас даавуу материалууд бүгд шинжлэгдэх. Тэгэхээр тэр утгаараа манай хүн болгон дээр бол хэрэгэлдэг. Өнөөдөр хамгийн их том ачаалттай ганц шүдний том эмнэлэг бол манайх. Тэгсэн мөртлөө энэ том ачааллыг өнөөдөр авч явж байгаа. Яг одоо энэ тусламж үйлчлэгийг одоо манай бас байгууллага ингээл
тусламж үйлчлэгээнийхээ чанар үр дүнг сайжруулах гэл айгүй олон арга хэмжээнүүд авч байна. Яа тэгэхээр одоо энэ гадаад дотоодын маш их олон имлгүүд рүү явж туршлага судлуулж байна. Герман руу явлаа, би Тайвань руу явлаа. Эргээл бид нар эндээ ирээд юу хийж яах гэхээр шүднийхээ одоо шүд эрүүн нүүрнийхээ тусламж үйлчлэгийг чанаржуулах тий иргэдтэй одоо олон улсын түвшинд хүргэсэн юм тусламж үйлчлэгийг хүргэтэл зорж байгаа. Тийм учраас бид нар ингээд явж ирлээ, туршлага судлаа. Энэ болгоныхоо бид нар эмнэлэгтээ хэрэгжүүлэх, тэнд үдсэн харсан юмнуудаа энд одоо тушаал шийдвэрт нийцүүлж тий одоо өөрчлөлт гэж байгаа сэтгэл ханамжийг авахын тулд манай хариуцлага ингэж ажилладаг да. Эмчилгээний чанарыг дээшлүүлэх, эмч цувлагч нарынхаа чадварыг сайжруулах, тоног төхөөрөмжөө шинжлэх, хөрөнгө оруулалт олох гэд зарим нэг ажлыг шүдний төвөгийн хийж байна. Гэхдээ түрээсийн байранд байгаа учраас хөрөнгө оруулах боломжгүй гэдэг үгийг сонссон удаа ховор биш. Японы өвсний хөтөлбөртөөс хамгаалагдаж 280 мянган долларын тэр ариутгал болон одоо кабинет байгуулах, Мишлийн кабинет байгуулах тийм төсөл бичээд өгсөн байна. За энэ асуудал одоо тэр дороо шийдэгдүүлсэн бид хүлээж авсан нааштай хүлээж аваад танай байрны асуудлыг шийдэх төлөвлөлт бид 3 жилийн турш хийж өгнө гэсэн. За түүнчлэн бид Тайвань улстай хийсэн маа тэр зүгүүд бид Тайвань хөгжлийн мэргэжлийг дүүслэх юмныхан манайхтай хамтарч ажиллаж хөгжлийн мэргэжлтэй үүслэлт үүсдэг кабинет байгуулж гисэн. Энэ бол асар үнэтэй байгаа. Тэнд зөвхөн хэдэн одоо шүдний сандал тавихгүй шүү дээ. Унтуулга аппарат тэгээд одоо монитор юу гэдэг телевиз маш үнэтэй юм тавигдана. Энэ юм тавихаар манайх нөө юуны байгуул түрээсийн байрны бөгөөд түрээсийн байрны зориултын бос учраас хөрөнгө зогсоод байгаа. Яг тэгвэл танах ингээд түрээсийн байрны тэгээд эмнэлгийн бос учраас юм хийж болохгүй байна гэдэг. Гэхдээ бид зүгээрээсэнгүү бас нэг кабинет тогтцуулъя гэдэг сая та нар хасан баг Германы одоо хэл хязгааргүй эмчтний нийгэмлэгээс бидэнд одоо сайхан кабинет тогтцуулж өглөө. Мөн тэднээс бидэнд бас сая хэдэн клиник багч хандварлаа. За мөн одоо бид бас байгууллагатай яриад одоо имплантын төв барих гэдэг одоо 9 сараас асуун эхлэх гэж байна. Гэтэл энэ түрээсийн байранд бас хамаагүй юм хийчихээр дараа нь энэ түрээсийн байгуулсан юм эвдсэн, ингэсэн, өөрчлөлтсөн асуулт яригдаад зовлон бол яриуд их байна. Гэхдээ энэ зовлон ярих биш бид юм хэрэгжүүлэхийн төлөө явж байгаа. Яг тэгвэл бид хүн амынхаа эрүүл мэндийн төлөө үйлчлэх тангараг өргөсөн эмч эмнэлгийн ажилчид юм чинь бид энийхэн төлөө байх ёстой. Гэхдээ чанартай богино хугацаанд одоо үйлчлэгээ үзүүлэх ийм л одоо зорилт тавиад байгаа нь энэ бол хүмүүсд буруу ойлгож магадгүй байртал бол хэдэн одоо болчих юм ээ. Уурна байрт болчиход болохын төлөө бид хийн. Үнэхээр болох юм. Ийм л асуудал байгаа юм. Шүд эрүүн нүрний төв түрээсийн байр дамжсаар 5 дахь жил рүүгээ орж байна. Түрээсэндээ сар бүр 22 сая төгрөг өгдөг. 5 жилийн түрээс 1 тэрбум 320 сая төгрөг. Энэ мөнгөөр эмнэлгийн байр барихаа байг гэхэд ядаж тоног төхөөрөмжөө шинжлэх, хүний нөөцөө нэмэгдүүлж чадхаар хөрөнгө. Өмнө нь 2 жил Монгол Улсын боловсролын их сургуулийн автобусны буудлын хойно байрлах төгөлдөр төвд үйл ажиллагаа явуулж байлаа. Одоо өргөн амарчих газрын баруун урд смарт төвийн байрыг түрээслээд 3 дахь жилдээ явж байна. Өөрийнх нь байр төвшуудангийн ард байгаач нурах төгсөн учраас нүүж харин газрыг нь 2 тэрбум төгрөгөөр хувьчилчихсан юм а. Хотын төвийн А зэрэгэлт байсан газар одоо шүдний төвийнхэнд хамааралгүй болсон билээ. Одоо яах вэ гэдэг асуулт зүй сар урган гарч ирнэ. Юуны төрөнд байрны асуудал. Шүдний төвийнхэн 6 давхар шилэн гоё барилгаа цаасан дээр л буулгаж чадсан энэ. Уул нь хотын өмнөх удирдлагууд шинэ шилэн барилгын асуудлыг шийдэж эхэлж байтал сонгуул болж хуучин бүх удирдлага солигдчихсон. Төв шуудан буюу хууч одоо мобыг юм ажид байгаа хуучин байрын маань одоо дууд худалдаанд ороод зарагдсан шүү дээ. Манай одоо шинэ байрны асуудлаар бид өнгөрсөн жилийн хугацаанд 2 гаруй тоо нэлээд хөөцөлдөж нийслэлийн электрийн төлөвчтэй хуралдаар 2-3 удаа орж нэлээд нааштай болоод бид нар газрын асуудлыг шийдэж өгсөн. Яг одоогор бид авч чаддаг тухайн үедээ тийм тогтоол гаргаад нийслэлийн электрийн хуралдааны төлөөлөгчдийн тогтоол гаргаад 100 айл дэнжин мянган хуралдааны газар өгсөн. Авч өгөн тэгээ тэрний бол асар өргөн компани барина гэсэн ийм төлөвлөгөөтэй байгаад ингээд зураг төсөл нь гараад 6 давхар байшингийн зураг төслийн мэргэжлийн үнээр гаргуулад ингээд гарсан боловч одоо тэгээд асуудал шийдэхгүй саргаад 7 сар болсон. Сонгуул болсон ингээд одоо асуудал шийдэгдэг байгаа. За ингээд энэ асуудлыг бол нийслэлийн эдгэлийн төлөөлөгчд уулын дарга
нийслэлийн засаг даргантад манай нийслэлийн эрүүл мэндийн газрын даргын дарга орж танилцуулсан байгаа. Хамгийн анхаарах зүйл нь шүдний төв шүү гэж хэлсэн байгаа. Тэгэхээр одоо энэ дээр бас шинэ томилогдсон одоо засаг дарга иргэдийн суудын дарга нар онцгой анхаарал тавьж хүмүүсийн амны хөндийн төлөө анхаарч бидний байртаа болгож өгнө гэж бидний итгэлд өгсөн байгаа. Бид байртаа болгохын утга учир юу гэвэл хүмүүс бол бодож байгаа ганц хоёр давхар байж болно гэж үг юм л да. Бид ирээдүгөө харах хэрэгтэй байна. Одоо давхар бүхэнд мэрэгчдэрээ байх хэрэгтэй байна. Нэг давхарт жишээлбэл хөгжлийн мэрэгчлэлтэй иргэд урсан зэрэглэл камерт 2 дахт нэмэлтгээ 3-т нь цогог 4-т нь гажигсал 5-т нь хэмтээ. Ингэж байж бид үйлчлэгээ төгс үйлчлүүлж чадах юм. Тэгэхээр 2-3 хүнд үйлчлээд энэ төгс болж чадахгүй байна. Шүдний төвийн ачааллыг багасгах 2 дахь арга зам бол тогтолцоог шинжлэх. Манай улс шүдний өвчлөлөөрөө дэлхийд дээгүр. Нийслэлийн иргэдийн 90% нь шүд цорох өвчлөлтэй. 5-6 настай хүүхдийн мөн 90% нь, нийт хүн амын 86% нь цорхоо шүдтэй. Ийм өвчлөл ийм хэмжээний тоо гарч байхад шүдний төв ачааллаа дийлэхгүй байхаас аргагүй. Гэтэл өөр гарц бий нь хүүхдүүдийн шүдний өвчлөлийг хувийн эмнэлгүүд хариуцаж, эмчилж, хариуд нь даатгалаас мөнгө авдаг бол аль талдаа асуудалгүй байна. Нийслэлийн хэмжээнд шүдний эмнэлгийн зөвшөөрөл авч ажиллаж байгаа нь 256 эмнэлэг. Энэ эмнэлгүүд тэгээс 16 насны хүүхдүүдийг даатгалаар үнгүй үзэж эмчилж, эргээд даатгалын сангаас мөнгө авна. Ингэвэл 5 жилийн дараа хүн амын дундах шүдний өвчлөл эрс багасах юм аа. Яагаад өвчлөл гэсэн гэвэл бидний одоо ээж байгаа хоолунд хагаар амьсгалж байгаа хагаар бидний одоо амьдралын одоо нөхцөл байдал олон юм шалтгаалж байгаа. Жишээлбэл бид социализмд яагаад харьцангуй бага байсан мэг бол ээж байгаа хоолунд манай ард түмэн чинь дээрээс ингээл цагаа дээдүүлдэг мах ялч чандгүй маха бүлэгч ажилладаг хүүхдтэй тийм ээ төсөө дараагаар бүлэгч ажиллана төсөө дараа нь яс салдаг гэж үздэг учраас тэр нэг төсөө ихт нөө бүлэгч ажилладаг ааруул хурууд идүүлдэг учраас шүдийн бэхжүүн тийм байдаг одоо л бид нар айл болох зөөлөн идсэн олон юм холсон тийм хоолунд иддэг болсон тийм ээ тэгэхээр энэтэй бас холбоотой байгаа мөн өөрийн ард түмний өөрсдийнх нь одоо амны хөндийн боосрал энэ талаар бид нар маш их ажиллая. Уул хийдэг юм л да. Эрүүл мэндийн сайдаар батлуулсан нөгөө нэг амны хөндийн эрүүл мэнд гэсэн хөтөлбөр хэрэгжээд 10 жил боллоо. Тэгээ энэ шүдээ яаж угаах талаар надад хичээл явж ирлээ зуухтаар ард түмнийг аашаад өөрөө энэ бас хувийн хариуцлагын холбоотой. Юм бүгдийг эмдүүр өгсөхгүй л дээ. Тэр нь өөрөөсөө шалтгаалж байгаа. Диспансерын хяналт гэдэг байх хэрэгтэй. Өөрөө би шүд цоосон цороогүй жилдээ 6 сартаар нэг удаа эмчт үзүүлээд миний шүд цоорох ч нүгээр дүнс ихлээр тооргоос өмнө хар тол болж эхэлдэг байхгүй. Тэр толботой үед нэмсүүлчих цаашаа хүндэрдэг. Монголчууд чинь нэг сонирхтой үзлэгээр яваад энд яваад урсан үзээ. За дааш үдээш авахаар ихэд ууралдаг байхгүй. Яг ч өвдөөгөөс үдши авч явах гэдэг. Нөөт бүр ёдоор одоо үнэр гаргаад бөөл нүсээ өвдөг юм авахгүй ингээ уурлаад байдаг. Энд чинь байнгын голомт болдог. Байнгын голомт болохоор хальсны уурслуулдаг. Эсвэл нэг өдөр сэдрээл ясны өрөвсөл нэг өдөр сэдрээл хоолойны өвчин нэг өдөр зүрхний өвчин болдог. Үндсэл нь энэ байна. Тэр нэг жажилж идвэл хоол, залгиж идвэл хор гэдэг шиг жажилж иддэг шүдтэй л ах хэвээр байгаа. Хүмүүс ярьдаг хэдэн шүдтэй төлөө яшиг зүгээр сайхан шүд хэлэх шиг. Үгүй маа. Өөрийн шүд чиг сайхан шүд байдаггүй. Өөрөө юм угасаад өөртөө л байглаас саясан, ичхээс саясан энэ сайхан идэвхнэл бид өөртөө хайлах хэрэгтэй байна. За асуудлыг шийдэ гэвэл дээр дурдсанчлан гарцууд бол олдно. Үзэгч та бүхэнд бодиттой сурвалжлах шүд эрүүн нүрийн төвийн ачаалал өнөөгийн нөхцөл байдлаас эхлээд хүн амын дундах шүдний өвчлөлийн талаар асуудал хөндөж хүргэлээ. Анхаарлаа хандуулсанд баярлалаа.